эрдэн зовтчууд эвтэй байж ихийг хийн, завгүй ажиллаж заавал бүтээн. Өндөрхөх тэнгэрийн заяатай, өнөд сүслэх сүрлэг хангай, аминий эрдэн цогт минь амин эрдний их орон сайхан нутаг. Дөрвөн түмэн сарлагийн баяр. Ингэр бэлдээн өвөр дулаахан, эрх хайрхан тэргүн уулстай, түйн голтойгоо хүн холбоотой, зон олны минь жаргалын үлгий. Дэлхийд хосгүй шаргалж уударшан, домг шивнсэн шатар чулуутай, дөрвөн түмэн сарлаг бэлдсэн бомон сүргийн үлгий нутаг. Өндөр хөх тэнгэрийн заяатай, өнөд сүслэх сүрлэг хангай, энэ миний эрдэн цогт минь ээ, амин эрдний их орон сайхан нутга. Баянхонгор аймгийн эрдэн цогт сумын малчид, ард иргэд, хөдөлмөрчид маань энхүү дөрвөн түмэн сарлагийн баяраан өргөн дэлгэр тэмдэглэлээ. Эрдэн цогт сум нь анх 1923 онд Цэцэрлэг Мандал аймгийн Түйн голын Хошуу нэртэйгээр байгуулагдж байжээ. Өдгөө тус сум нь засаг захиргааны 6 багтай, 410 мянган хавтгай дөрвөлжин газар нутгтай, 1120 өрх айлын нийт 4300 хүн амтай, 150 мянган гаруй мал сүрэгтэй, хангай нурууны уулсын өрт Түйн голын хөвөн дөршдөг баялаг сайхан нутаг билээ. Эрдэн цаг сумынхан хөгжлөөр хүн ардынхаа боловсрлоор малын тоогоор гээд олон үзүүлэлтээрэн болгохж, олон үзүүлэлтээрэн шатагж хөгжиж яваа дүмэн билээ. Энэхүү Эрдэн цаг сумын малчид хөдөлмөрчид маань дөрвөн түмэн сарлагийн баяраа эхлүүлж, эх орондоо Монгол улстан сарлагийн тоогоор хоёрт орж 45,000 сарлагийг тоолуулснараа энэхүү дөрвөн түмэн сарлагийн баяраа нэгжгэр сайхан тэмдэглэж баярлаж өгсөн ба. Энэхүү надам Эрдэн цаг сумын төвд 2 өдөр өргөн дэлгэр болж сарлаг маллах тухай, сарлагийн ашиг шин, сарлагийн унлаг ачлаг ердийн хөсөг гээд мөн олон шалгаруулт, олон сонирхолтой хэлбэрээр энэхүү наадам болсон юм. Тус сумын нутгийн удирдлагууд ард олон энэхүү баярыг зохион байгуулалтаа эмх цэгцтэй, сонирхолтой, олон сайхан байдлаар энэхүү зохион байгуулсан байлаа. Газар газрын олон аялагчид, олон гар түмэн, олон зочид энэхүү баяр дээр хүрэлцэн ирж, сарлаг хэмээх энэхүү сайхан малын тухай шимтэн үзэж, сонирхолтой бүхнийг шимтсээр 2 өдрийг энэхүү хамтдаа сайхан өнгөрүүллээ. ТВ8 телевизийн уран бүтээлч бид Баянхонгор аймгийн Эрдэн цогт сумын дөрвөн түмэн сарлагийн баярыг энэхүү үзэгч та бүхэндээ төлөвлөж байна. Да,
ярч. Айн яг нэг хэрэг. Амаа чиндээ одоо энэ бас хичнээн тогтсон гэсэн юм их бас гэсэн үг болмаар юм бошо. Бүтэхгүй нэ. Кайгу. Хай. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа үзэгчдээ. Баян Урмын Эрдэнэ зогц суманд зохион байгуулагдаж байгаа 4-р сарлагийн баярын хөтөлбөр арга хэмжээний одоо нэг гол арга хэмжээ болох Эрдэнэ зогцчдын гар урлаачдын хийсэн модон эдлэл болон за одоо Эрдэнэ зогцчдын цайлчин мөсгөөчүүдийн одоо хийсэн цагаан эдэний өцгөлөн худалдаа болон бусад бараа бүтээгдэхүүний өцгөлөн худалдаа энэ баярын 2 өдөр одоо үргэлжлэн явагдаж байгаа юм. Тэгээд энэ талаарх бэлтгэсэн сурвалжлагыг одоо та бүхэндээ хүргэж байна. За сайн байна уу та. За тэгэхээр энэ хүү 4-р сарлагийн баяр арга хэмжээндэр бас цагаан эдний өцгөлөн худалдаагаар оролцож байгаа шиг байна. А тий. Оо тий. Энэ цагаан эдний худалдаагаар бол одоо би 5-6 дахь жилдээ орж байна уу. Дандаа ер нь эхний тэргуун байранд нэг удаа орж 4 антай цахор гэрээр шагнуулсан. Дараа нь одоо мотоциклоор шагнуулсан. А мөн бас гээд янз бүрийн мөнгө баярын бичиг өргөмжлөл янз бүрийн маар их шагнагдсан. Тэгээ одоо би энэ хүүхдүүддээ уламжилж одоо өр хүүхдүүд атцаа энертан зааж өгсөн одоо үзэгцлэн худалдаанд Эрдэн зөвхөн 90 жилд бас нэгдүгээр байранд орсон. Одоо тэгээд 90 хүүхдүүдтэй нөгөө сарлаг өхрийн одоо шир арьсыг одоо ашиглахын тулд одоо бүх бүтээгдэхүүн бас энэ бүтээгдэхүүнээр бас оролцсон. Энэ айрг эсгэж байх өхрийн ширээр одоо гөхүүр хийж байна. А өлгүүр нь хийгээд одоо мөн тэр чи одоо жижиг жижиг одоо сур душаа одоо чөтөр ногт одоо юу л хийдэг вэ сарлагын ширээр уллаг молдог одоо дээр үе уламжилж ирсэн бүхэл арга хэмжээг одоо их чинь ингэ шийж өр хөвгтөө уламжилж байна даа. Таны хувьд одоо Эрдэнэ зөвсөн аль багийн иргэн бай? Дээрэс нь одоо яг энэ өцгөлөн худалдаанд нийт хичнээн нэр төрлийн бараа бүтээгдэхүүндээ оролцож байна? За би юу яаж байна минийхөө? Эрдэнэ зөвхт суман дээр үед байдаг байсан. Одоо шаргалж уутын 8 дугаар багийн харья шаргалж уутад байгаа. Аа тэгээд одоо энэ цагаан эдний төрлүүд одоо 12 3 төрөл байна. Аа сур душаа энэ чирээр хийсэн эдлэл бол 15 эдлэл байж байна. Одоо тэгээд ер нь бол одоо энэ цагаан эдийг яхаас улдаар энэ сур душаа гэдэг ер нь их хэрэглэмээр байгаа юм да. Уламжилт одоо нэг пяврын савчин их юу муутай гэж байна шүү дээ одоо тий. Хүний эрүүл мэндэд муу гэж байна шүү дээ. Тийм учраас одоо энэ гөхүр хийгээд гөхүрэндээ одоо айрга эсгээд би одоо сарлагын баяр учраас энэ айрга юуны айрга эсгэсэн байгаа. Өхрийн айрга тий. Одоо ингэж оролцоод байж байна. За баяр амжилт хүсье. За баяр л да. За сайн байна уу? Сайхан надж байна. Оо сайхан надж байна уу? Тэгэхээр өнөөдөр энэ хүү үзэглэн худалдаан дээр бас нэлийн ховор бас сонирхолтой зүйлээр бас оролцож байгаа юм байна гэдэг. Та өөрөө энэ хүү эд зүйлсийн талаар бас ярихгүй юм. Аа за. Энэ захур буу, энэ модоо яг, энэ хөрг, энэ галтар манаа хөрг, энэ гур одоо 5 дугаар үе дээр ирж байгаа. Уудан шарга гэж хүн байсан. Тэрний дараа хөвчин шарга гэдэг хүн, тэгээд дамби гэдэг хүн, тэгээд даваасрын гэдэг хүн. Тэгээд одоо амар төшин гэдэг хүн дөр өвлөгд ирж байгаа. За энэ галтар манаа хөрг өн энэ захур буу гэдэг нь болох төр одоо энэ дарэ гэдэг энэ байна. Энэ болох төр сумаа гэдэг том дунд жижиг гэсэн 3 сумтай. Тэгээ энэ болох төр буугаан тосолдог тослогооных нь юу? Энэ болох төр сумаа гэдэг. Энэ мод болох төр одоо энэ сумыг энд руугаа хийгээд энэ урдаас нь гатгаж өгнө. Аа тэгээд одоо энэ мод энийг болох төр замгаа хошин татаад
энэ модыг аваад одоо энэ дараа аа энэ дээр энэ дараа ээшин аа энэ дөрөв ингэж хийж өгнө. Тэгээд энэ чигчүүрээр болох дээр ээшин чигжиж өгөөд хамгийн сүлд нь болох дээр энийг нь буулгаад одоо гохгүй нь вэ. Хамгийн сүлд нь ингэж уддаг гэдэг юм да. Нэг иймэрхүү юм байна. Тэгэхээр бас гадн дотноос хүмүүс их ирсэн байна. Их сонирхож байна уу? Аа, сонирхож байна уу? Зөндөө үнэн сонирхож байна. Гэр наадамч олондоо хандаж хэлэхгүй байвал. За, нутгийнхаа арт хүн сайхан надаар гэж хэлээ да. За, баярлалаа. За, тэгэхээр энэ хүү Эрдэнэ цог цөм зохион байгуулагдчихж байгаа үзэсгэлэн худалдаан дээр бол бас бан цагаан эдэ модон эдлээс гадна одоо эцэг өвгдөөс нь уламжлагдж ирсэн бараа бүтээгдэхүүн эд зүйлсээр оролцож байгаа хүмүүс бол маш их байна. Одоо энд гэхэд одоо эцэг өвгдөөс нь уламжлагдж ирсэн одоо имэйл бусад зүйлсүүдийн талаар бас оролцож байгаа шиг байна. Энэ талаараа та хэлэхгүй юу? Энэ манай хүний өвөөгийнх нь имэйл л байгаа. Өвөөгийнх нь имэйл гэсэн. Та энэ болохоор манай өвөөгийнх. Тийм учраас хоёр талын нөгөө өвөө имэйлийн эдлэл. Одоо жишээлбэл энэ имэйлийг одоо тайлбарлахад одоо юу юутай гэж тайлбарлагдахаар байна? Ясан хартай 6 галантай имэйл гэж. 6 галаан нэг одоо энэ бол нөгөө 10 галантай. Одоо бол бас ховортсон шүү дээ тийм ээ имэйл бол. Угаасаа эртний дэл ховортсон шүү дээ. Тийм учраас одоо нөгөө хадгалах журмаар бүгдөө сайхан дурсгалтай юм аа. Өвөө имэйл. Энд бас ширэн хөхөр байж байгаа шүү дээ тийм ээ. Энэ манай ээж аавын хийсэн бокс. Аа бокс байна тийм ээ. Бокс нөгөө юун дээр тохогддог. Морин дээр одоо ийм жижиг баг ураар юм маа хийж тохчихжээс энэ үхрэн дээр ингэж томоор хэрглэжсэн юм. Одоо өр хөөгдөө та нар нь одоо энэ хүү бокс мокцыг одоо амьдралхуудаа хэрглэж гин үү? Одоо хаашдаг хэрэглэх гээд ингээд хадгалаад ирсэн чи хэрэглэн цаашдаа бүр хийц сурал зүгээр юм болоо. Өөртөөхөө яг энэ нэг шир суур хялгас ноосоор одоо чухал юм хийгээд байгаа шүү дээ. Тийм учраас эднэрийг хадгалж аж өөрсдөө бас хийх юм аав шүү дээ санаа. Яагдгүй яах вэ? Бас эцэг өвгдөөс уламжлагдж ирсэн эдгээр сайхан эд зүйлсийг бас өдөг хүртэл ингээд хадгалаад ирнэ гэдэг бол бас сайн зүйл тийм ээ. Ага ээж аавынхаа Монгол хөтөл бүх юм бас байна. За тэгээд амжилт хүсье. Баярлалаа. За сайн байна уу та? Сайхан надад жий. Сайн байна уу? За тэгээд энэ хөдөлгөөний худалдаанд бас таны хувьд модын эдлэл тэр дундаа бас Монгол гэрийн сайхан модон авдраар оролцож байна тийм ээ. Тийм модон эдлэлээр мод хийдэг өөрөө. За та модон эдлэл энэ хөө авдар модрыг одоо хэдэн жил хийж байна? А би одоо хийгээд ер нь уг нь бол багаас л хийсэн л дээ залуугаас л хийсэн. Яг энийг бол одоо энэ дагнжийн цохор сэлбэрийг бол нэггүй 3 жил хийчих. Дагнжийнийг. Одоо энэ хээнүүд нь зургнууд бол одоо дандаа модноос өөрөөсөө наам л биш өөрөөсөө юм байна тийм ээ. А тий өөрөөсөө ухмал. Тэний хийсэн бараа одоо бүтээгдэхүүнүүд Баянгор аймгийн төвдөр юм уу Эрдэнэ цагт сумынхаа төвдөр худалдаалагдчихж байгаа зэг байна уу? Баби бол дандаа гэрээр ялж ингээд захиалга авч л хийдгийг. А тийм цэг миг үрдтийн газар бол байхгүй л дээ тийм. Бид Эрдэнэ аймгийн төвдөнд тэр дугуй тойргийн цагаатын тент нэг тавьчих бас борлуулалт хийдэг юм. За за тэгээд өсөлтөө худалдаанд оролцож байгаа амжилт хүсье тэгээд. Сайхан.
Штаб хүн дээр үргэлж байгаа нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Дөрвөн түмэн сарлагийн баярын энэхүү одоо уралдаан маш амжилттай боллоо. Тэгээд маш амжилттай уралдаан юм даа шүү. Юунит баяр хүргэе. Аа баярлалаа. За тэгээд одоо өөрөө ч 3 өхөр эхний 3 байранд одоо сая орлоо шүү дээ тийм ээ. Энэ одоо 2 өхөр үү тий? 3 дараас өхөр бол цог яваа уяаных. Уяаных. Тий. Одоо тэгэхээр хурдан баярыг бол одоо уяа сайлгын тааруулж байгаа гэдэг. Ер нь өхрийг бас уралдуулахдаа бас тодорхой хэмжээнд тийм ээ уяа сайлгах одоо хийж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо танилцуулж өгөхгүй тийм ээ. Байлгүй явах ус арим сэдэв оног төс барьж байгаа уяад бариад хөнгөрүүлээд бас ганц нэг яаж одоо бас юм хэрэг. За би нэг 14 хоногийн хугацаатай ойсон баха. Тэгээл уцарсаа өхрийг. За тэгэхээр энэ танаа одоо энэ 1 2 дорс энэ 2 өхөр одоо өмнө бас ямар уралдаанд яаж оролцож байв тийм ээ. Тэр амжилтуудаас бас сонирхолтой. За энэ 2 өхөр болохоор л одоо 2008 онд энэ бор өхөр гарч ирж ирсэн. Тэгээд дараас нь энэ бор энэ яга өхөр 11 онд гарч ирж ирсэн. Тэгээд ахыгаа дага гарч ирсэн. Олон амжилт үзэн дөө гарч ирсэн.
Эрдэн цогтчууд эвтэй байж ихийг хийн, завгүй ажиллаж заавал бүтээн. Өндөрхөх тэнгэрийн заяатай, өнөд сүслэх сүрлэг хангай. Аймины эрдэн цогт минь амин эрдэнийн их орон сайхан нутаг. Дөрвөн түмэн сарлагийн баяр.
Ингэр бэлдээн өвөр дулаахан, эрх хайрхан тэрэг өн улстай, түйн голтойгоо хүн холбоотой, зон олны минь жаргалын үлгий. Дэлхий тосгүй шаргалж ударшан, домг шивэнсэн шадар чулуутай, дөрвөн төмөн сарлаг бэлдсэн бомон сүргийн үлгий нутаг. Өндөр хөх тэнгэрийн заяатай, өнө цүслэг сүрлэг ханга, энэ миний эрдэн цогт минь амин эрдэн их орон сайхан нутга. За, манай Баянгар аймгийн эрдэн цогтсон бол ханга нуурын салбар уустад оршин тогтго байхлын үзэсгэлэн сайхан газар нутгатай. Өргөн уудам нутаг, ой, мод ус гол Аршаан болог ихтэй газар л да. За, манай нутгийн гол үндсэн одоо таварлаг аж ахуй бол сарлаг. Сарлаг бол одоо ард түмний амьдралын их үүсвэр. Одоо энэ жил дөрвөн түмэн гарууд сарлагийнхаа баярыг тэмдэглэж байна. Хоёр жилийн өмнө юу 2013 онд 90 цумынхаа 90 жилийн ойг хийгээд гурван түмэн сарлагийн баяр тэмдэглэж ирсэн. Хоёр жилийн дараа ихэ дөрвөн төрөм гарууд төрөм сарлагийн баяр тэмдэглэж байна. Энэ хугацаанд бол мал их өссөн байна. За, сарлагийн бол да ард түмэн бол одоо ашиг шимийн ашиглах, сүү, тос, өрөм зөөхийн шарт ус сарлагаас бол да ер нь хүмүүсийн хэрэгцээний өргөн хэрэгцээний бүтээгдэхүүн их гардаг. За, мөн тэрнээс гадна ноц ноолуур, аршир, хөөвөр бусад одоо төрлийн төв хийдэгэд бэлтгэж нийлүүлдэг. За, унлаг эдлэгэнд ачин өсгөн төлөлн. За, мөн одоо үйл бол ер нь манай нутаг уул өндөр уултаа учраас ер нь морь ер нь бага ундаг, дандаа сарлага ундаг. Сарлага ууланд бол өвөл бол сарлаг уулаад хөөтрөгдсөн бол дэше авираад байдаг. Уулынхаа ороо хэр дээр гардаг. Тийм учраас тэрэд бол сарлага унд жил явдаг. Тэгээд одоо хөөтөнд их дэсвэртэй, хатуужилтай өндөр уулаад их одоо авирамтгай зүтгэмтгий. А тэгээд таварлаг мал л да. За, сум орны хөгжил цэцгэлд сүүлийн хэдэн жил бол да маш сайхан одоо хөгжил цэцгэл явагдж байна. Нутгийн Баянгар аймгийн одоо эрдэн зөвсмийн нутгийн зөвлөлд Улаанбаатар хотод ажилладаг бид бүхэн бас сум орныхаа удирдлагуудтай хамтран ажиллаж бас харилцан тусалцаж нутгийн зөвлөл маань одоо сум орны нутгаа байн халуугтай ажилладаг. Бид бүхэн бас одоо энэ бүгдд нь одоо энэ сарлагийн баяр тэмдэглэж байна, ой тэмдэглэж байна. Мөн одоо сум одоо манай 108 сурга одоо бас 2 жилийн өмнө барьсан хийдтэй энэ хийд маань бол ярсан тасраагүй олон жил болж байна. Жил болгон ирж нутаг усныхаа одоо 2-3 5-6 дахлахтай газрыг 6-7 дахлахтай газрыг ирж лам нартаа лам батуугаа нутгийнхаа зөвл лам нар ерэн бүсөөгчтэйгээ ирж дахлах хийдэг. Саяхан бас одоо 7-24-25 дэйсэн. Тэгээд одоо бид хүн бол да ингээм хамтраад сайн сайн ажиллаж байна. Энэ баяр баатан бол их сайхан болж байна. Өргөн дэлгэр болж байна. Сүү цагаан эдний үдсгэлэн худалдаа сорлогийн сүүгээр үйлдвэрлсэн бүтээгдэхүүнүүд маш их тавигдсан байна. Жил ирэхтсэн нэмэгдэж байна. Их сайхан одоо яарлаг савны их гоё болж байна. Өнгө зүсэн амт чанар нь сайжилж байна. Сумынхаа дүмдэр сорлогийн бүтээгдэхүүн хийж байгаа үйлдвэртэй брэнд үйлдвэр одоо энэ бол зөвхөн одоо Эрдэнэ цогт биш, аймаг биш, улсын хэмжээнд биш, дэлхийн хэмжээнд төвшин дээр ихтгаар энэ сайхан том цагаан эдний үйлдвэр. Энэ технологич энэ хийж байгаа хүн дэлхийн хэмжээний ийм мэрэгжлийн хүн байж байгаа манай сумын. Тэгээ энэ хүн бол одоо маш сайхан олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа юм аа. За, тэгээд одоо энэ жил яг хэв зуншлаг нийт унтдаг орондоо яар сайн гоогач гэсэн манай аймаг суманд бол бас зуншлаг дэжгүй байна. Өдөөгөө дугаар явлаа. Малчтын сэтгэл санаан дээр байна. Энэ дөрөн дөрмөн сарлагийнхаа баярт их идэвхтэй оролцож байна. Олон хүн ирсэн байна. Олон бүтээгдэхүүн хуучны идэлл сарлагийн бүтээгдэхүүнээр хийсэн бас тоног төхөөрөмж идэлл эдээс ханаас гадна хийсэн байна. Тэгээд уралдаан тэмцээндээ их идэвхтэй оролцож хил амгүй хэрүүл тэмцэлгүй өөд сэтгэл санаа өөдр өндөр их сайхан баяр болж байна даа л гэж хэлээ. За, дөрөн дөрмөн сарлагийн баяр бол үнэхээр одоо нүдгэр сайхан болж үргэлж хийсээр байна. Тэгэхээр Эрдэн цогт сумын одоо энэ хүү ард дээр гэдэг бас нэгэн сайхан одоо тоглоо наадгаа бол дуутай хуруу гэж энэ сайхан тоглоом байдаг. Тэгэхээр дуутай хуруу бол одоо
айрыг уухдаа тиймээ сайхан ингэж одоо дуугарч ингэж одоо сайхан тоглолдог. За ингэж дуутаа хоороо гаргаж айргийг ууснаар айрыг бол илүү одоо шингэж цайтай байдаг, илүү их одоо уудаг зэрэг гэж одоо тийм ээ нутгийн ард гэдэг ингэж ярьдаг аа. За ингэж үзвэч та бүхэндээ дуутаа хоороо хүмүүс энэхүү одоо тоглоом наадгаа бас одоо хизэнээс анх үүсч байсан энэхүү тоглоом наадгыг хэрхэн одоо яаж тоглолдог, ямар журмаар тоглолдог зэрэг бас мэдээлүүлдэг үргэлжлүүлэн бид хүргье. Ингээд та бүхэндээ нэвтрүүлэг маань үргэлжлэн хүрч байна. За ингээд манай сумын жил одоо бахархал болсон. Сарлаг үхрээрийн аян одоо дөрөнг төмөн үхрийнхаа баярыг хийж одоо уламжлалсан сарлагийн өнөх эдлэх ачих ашиглах бүх зүйлүүдийг одоо уламжлалынхаа дагуу хийж залуу хойч хүрдээ өвлүүлж их сайхан баяр болж бид бүхэн их баяртай байна. Ингээд энүүнд одоо зориулж дуутай хурууны тэмцээ болж энэ одоо ховордж байгаа хурууг энэ дуутай хурууны одоо ажлыг өвлүүлж залуу үеийн одоо үлдэхийн тулд бүгшин бид нэр ч гэсэн одоо сармайж ингээд энэ тэмцээнд оролцож ихэн даваанд одоо давчаад баяртай байна. За дөрмийн тухайд наваад үзэх юм бол дуутай хурууд тусгаж яйгт өрлөмтэй олон янзаар тоглодог. Аймаглах гэж байна, талцах гэж байна, тойрох гэж байна. За тойрох гэдэг нь бол одоо хэдэн хүн байдгийн тэргээр одоо хавлгаар тойроод ингээд гаргадаг. Ойцсон арьг авгаад яваад байдгийг одоо тойрох гэж хэлдэг. Аймаглах гэдэг нь одоо 8 ран байдаг юм уу 10 энэ төр хүний хүн охотнтой найр хөрмийн үед бол одоо 8 аймаг хүртэл одоо ингэж аймаг суудаг. Тэгээд тэр дундаасаа одоо он алтаар ингэж ягаад тэгээд арьг нь одоо арьвин уудаг. Арьглах нь бол арьг их хуу хүн нэрээ. За яах ингэж оронцож байгаа эрдэн зогтчуудаа энэ бахархлаараа одоо хуруугаан их сайхан гаргаж айрган их хууж одоо арихи маан багууж одоо энэ сарлаг үхрийнхэн одоо ашиг шим юмыг сайн авч одоо үндлэг эдлэгэ элдв шалтгийнхэн одоо ашиг шимэнд их одоо зүйлийг бүтээж одоо ашиг шимийн сайн ашиглаж ингэж одоо ажиллаж амжилт бүтээлтэй ариун одоо их туршлагатай бахархаж одоо манай таван бахархлын нэг байгаа ингээд одоо удахгүй одоо таван төмөн үхрийнхэн баярыг одоо хийх юм ерөө дэвшүүлье. Ингээд аз жаргал ирүүлэн сайн сайхан бүхнийг хүсэрөөе. Өнөөдөр одоо дуутай хороонд 130 хүн бүртгэгдээд одоо ид сайхан явж байна. За энэ айрыг хин төрхөн уухаа гэсэн тэмцээ өгж байгаа. Эмэгтэйчүүд нь 3 минутанд 3 литр айрыг уух ёстой. Эрэгтэйчүүд нь 3 минутанд 5 литр айрыг уух ёстой. Ингээд хамгийн богино хугацаанд айргийн уусан хүн төрүүлэх энэ тэмцээ өгж байна. Сая эмэгтэйчүүдийн тэмцээ эхлэх анхны хүн литр 600 грамыг уулаа минут 30 секундэд. Одоогийн хоёр дахь хүн нь одоо унаа. Одон чимэг. Энд байгаа хүмүүс бүр нэрс дуудлагаар гарч ирээд хамгийн хүмүүс байна уу? Нэгдүгээр аваад орсон. Тавтар дөөн гэдэг анх бүтгэлтэй хэлсэн байгаа. Тавтаргийн отгол хүмүүс байгаа наа. Заар тэр. Баянгор аймгийн Эрдэнэ зөгч сум манай сум бол 1923 онд байгуулагдсан. 2 жилийн өмнө 90 жилийн хойг хийсэн ийм сум. Баянгор аймгийн Эрдэнэ зөгч сум орон бүс нутгийн хувьд бол ойт хэрийн бүс. Хүн амын хувьд бол хамгийн одоо олон хүн амтай. Аймгаас 28 км алслагдсан ийм одоо сумаа. Өнөөдөр Эрдэнэ зөгч сум дөрвөн түмэн сарлагийн хаан баярыг хийж байна.
энэ бол үнэхээр бахархал юм. Дөрөв түмэн сарлагийн баярыг хийж байгаагийн гол одоо шалтгаан агуулга нь бол манайх энэ үхрээрээ сарлагаараа улсад 2-р байранд орж байна. Нөгөө төгөр бид нэр үхр сүргэн эдийн засгийнх нь одоо агуулгаар нь авч үзээд хонин толгой шилжүүлэх юм бол 200 одоо 80-аад мянган хонтой болж ийн гэсэн үг. Энэ байдлыг бүхлөөр нь аваад үзэх юм бол мал өсөж ард түмний амьдралд мэдгэдэггүй цахиж олж байгаа юм сайхан одоо амжилт юм аа. За Эрдэнэ зөвчүүд зөвхөн одоо нэг баяр тэмдэглээд өнгөрөх биш. Баяр наадам гэдэг асуудал бол нэг өөр асуудал. Баярыг одоо өгтөж сумаа хөгжүүлэх, бүтээн байгуулалтын томоохон ажлууд хийх. Ач амьдралаа дэвшлүүлэх энэ асуудал бол хамгийн чухал гэж бид нэр үздэг. Тийм учраас ер нь бол сүүлийн хэдэн жилүүдэд бид нэр бол бүтээн байгуулалтын ажлыг нэлээд хийлээ. Сум урны ажлуудыг бол үндсэнд нь бол өөрчлөл шинжиллээ гэж одоо хэлж болно. Би зүгээр одоо бүх хийсэн ажлаа яриад байх биш. Ер нь бол үндсэндээ сүүлийн одоо 4 жил бол тэр бүм 600 сая төгрөгийн хөрөнгөөр олд хийжээ. Эндээс одоо тэгэл энэ үйлчлэгээний цэг салбарууд байж байна. Шатхуун түгээх станцын асуудлууд байж байна. Ахуй үйлчлэгээний асуудлууд байж байна. Ногоон байгууламжийн асуудлууд байж байна. Усан оргилуурууд байж байна. Шинээр баригдсан байшин барилгууд бүгд одоо сургуулийн одоо барилгуудыг дээвэр одоо шинжлэх асуудлууд ялангуяа 2015 онд энэ дэлхийн зөв олон улсын байгууллагын хөрөнгө оруулалтаар сургуулийн дотор байрыг одоо шинжлэгдсэн ер нь одоо юм шин нойл дотроо одоо ийм сургуулийн дотор байрны хөөгтүүдийг шинээр гаргахгүй тэгээ боловсон бизнес газруудыг сайхан одоо хийж гүйцэтгэлээ. Сумын төв айлурах хашаа хорондоо хүртэл одоо бүгд ард иргэд айл өндөр хашаага засаж сэлбэж бодож тоног төхөөрөмжүүд юм хийлээ. Энэ соёлын төв асуудлыг бид нэр иж бүрэн одоо их засвар хийлээ. Спорт зал шинээр баригдлаа. Цагдаагийн компани баригдлаа. Бүх байшин барилгуудад бол үндсэндээ их засвар хийгдлээ. Бид нэр хамгийн гол нь гэхдээ дэд үтсийн одоо чиглэлтэй ажлуудад анхаарч байгаа юм. Бүх багуудаан бол одоо энэ жил Сүнчтийн 1-р баг, Жинжиний 4-р багийг холбооны одоо шүлжээнд хамруулна. Тэгээ бүх баг манаач алслагдсан уултай, даваатай гүйтэй их хэцүү юм сумууд. Тийм учраас баг бүрт одоо жим бүлийн шүлжээ одоо бий болж оруулж баг одоо бүх айл өрхөө бол холбоожуулах асуудлыг бүрэн шийдэж байна. Нөгөө төгөр сумын төвийн эрчим хүчний асуудлууд байна. Эрчим хүчний асуудлуудыг найдвартай хөөсвөртэй болох шинэ дэд станц одоо барих. Сумын төвийг нэг одоо шилжээр өгдөг байсан бол 2 одоо чиглэлээр шоо өөх эрчим хүчний найдвартай хөсвөрийг хангаж байх жишээтэй. Мөн одоо багуудын төвийг бид нэр одоо чадварчныгэрэг бүгдийг шинчилж засвар хийж ингэж барьж байна. Энэ жил бол эх тайрхны 5-р багт бид нэр шинэ багийн төв барих энэ зорилтоо хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Ер нь ингээд тэр 600 төгрөгийн одоо хөрөнгө оруулалт хийнэ гэдэг бол бас нэлийн одоо хөрөнгө оруулалт боллоо. За энэ ч одоо энэ жилийн хувьд одоо өнөөдрийн байдлаар бол Эрдэнэ зөвчүүд 4-р сарлагийн баяраа хийж байна. Ер нь манай сумын танилцуулга бол нэг 5 зүйл дээр одоо бид нэр бахархал байгаа юм. Энэ 5 бахархалыг л одоо хэлэхэд бол манай сумын танилцуулга бүрэн одоо танигдчих мэдэгдэж байдаг. Хамгийн 1-дүгээрт бол яах вэ гэхээр зэрэг Эрдэнэ зөвчүүд бол аймагт хамгийн олон одоо өргөттэй хүн амтай ийм том сум. Тийм учраас бид нар бол хүнээ 1-дүгээрт анхаарч хүнээрээ бахархаж байдаг. 2-дүгээрт бол байгалийн одоо үзэсгэлэнд газар манай одоо Монгол төдгийн хэл дэлхийд одоо 7-дүгээр байранд ордог шаргалжууд харшаан байж байна. Хангай нурууны 2-р ноён оргил одоо эрх тайрхан байж байна. Мөн одоо алдартай түүн гол зэрэг одоо ийм томоохон одоо байгалийн үзэсгэлэнд газруудаараа бахархдаг. 3-дүгээрт Эрдэнэ зөвчдүүд бол өв соёл түүхээ хадгалж үлдсэн. Манай хачин ламын 9-р дүрвэж байж байна. 300 гаруй жилийн түүхтэй танд чонхорлон одоо хийд байж байна. Тэгээд манай нутаг дээр одоо хийд нь байж байдаг оршин тогтнож байсан. Ламын гигэний одоо 8-р дүр тодорсон. Үндсэндээ Эрдэнэ зөвхт сумын одоо нутаг дэвсгэрээс бол 2 гигэнт нь тодорсон. Энэ гигэнтнүүдээрээ бахархдаг. 4-р бол өнөөдөр бид нэр 4 түмэн сарлагийнхаа баярыг хийж байгаа. 4 түмэн сарлагаараа бахархдаг. 4 түмэн сарлаг гэдэг бол үнэхээр зөвхөн Эрдэнэ зөвхтдийг сүүж байгаа гэдэг хангаж зогсохгүй аймаг хот руу
одоо сууж байгаа хэдийг нийлүүлдэг. Зах зээлийн нөхцөл нь бол одоо нэлээд өргөн байдаг ийм юм. Тавдугаарт нь бол Эрдэнэ зөгчдүүд ирээдүйн хаан их зорилтоор одоо бахархдаг. Эрдэнэ зөгчдүүд бид нар бол улсын хөгжил аймгийн хөгжил, улсын хөгжил цаашлаад бол дэлхийн хөгжилтөд ойртох юм хүсэл ирээдүй ирмэлцэл байдаг. Энэгээрээ бол одоо бахархж байгаа юм аа. Тэгээд энэ баярт оролцсон нийт эрдэнэ зөгчдүүдаа энд ирсэн жочин гээчдэд бүгдөөрөнд нь нэрүүлэнг аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсиерөөй. Эрдэнэ зөгчдүүд эвтэй байж ихийг хийн завгүй ажиллаж заавал бүтээн. Өндөрхөх тэнгэрийн заяатай өнөд сүслэх сөрлөг хангай аймины Эрдэнэ зөгт минь амин Эрдэнийн их орон сайхан нутаг дөрвөн түмэн сарлагийн баяр.